За, төрийн албаны тухай хууль болон төрийн аудитын тухай хуульд заасан шаардлагыг бүрэн хангасан нэр дэвшигч өнөөдөр нэр дэвшиж орж ирж байгаад бол баяртай байна. Таныг бас бүрэн дэмжиж байгаа. Тэгээ Магнайсүрэн даргатай бол хуучнаар уул уурхай хүн үйлдвэрийн яаманд таны төрийн нарийн бичгийн даргаар ирэх үед бол хамтарч ажиллаж байлаа. Тэгээд тухайн үед бол яамнаас гарч байсан бичиг бүхий л тэр одоо эрх зүйн актууд ямар нэгэн хууль одоо заалт зүйлийн зөрчилгүйгээр найруулгын хувьд өндөр түвшинд бэлтгэгдэж ер нь төрийн албаны нэг үйл ажиллагаа цэгцэрч байсан юм шиг тийм мэдрэмжийг авч илаа. Эрт малтамжийн тухай хууль дээр ажиллаж байхад ч гэсэндээ нэлээ нарийн мэрэгжлийн салбарыг ойлгож түргэн шурхан хамтарч ажиллаж байсанд нь бол энэ завшааныг ашиглаад талархахыг хүслээ. Тэгээд аудитын байгууллага ч гэсэн энэ хэрээрээ таныг томилогдоод очих үед нэлээн тийм жигдрэх, сайжрах ийм нөхцөл бүрдэх байх гэж найдаж байна. Танд бас амжилт хүсье. Тэгээд ийм хоёр санал байгаа юм. За, сүүлийн жилүүдэд бол аудитын байгууллагаас гаргасан аливаа дүгнэлтүүдийг нэлээн нягт тэгж уншиж судалдаг боллоо. Тэгээ үзэх бүрт бол одоо бидний ярьж байгаа бүхий л жижиг жижиг том том бүхий л төрлийн асуудлууд ямар нэгэн байдлаар аудитын тайланд туссан байдаг. Хэрвээ тухайн тайланг уншаад хэрэгжүүлсэн бол төлөвлөлтөд оруулсан бол өнөөдөр зарим асуудлууд бол жигдрэх байхгүй болох түвшиндээ хүрэх байсан байх гэж бол бодож байгаа. Тэгэхээр яг энэ аудитын зөвлөмж гаргаад анхаарах асуудлууд нь бичигдсэн тохиолдолд тэр нь ямар нэгэн байдлаар хэлэлцэгддэг байх, төлөвлөлтөд нь суудаг байх дээр та анхаарад өгөөрэй гэж хүсье. За, хоёрдугаар зүйл нь болохоор яг зөв санхүү, гүйцэтгэл, тэ үйл ажиллагааны одоо тайлангуудад аудитын дүгнэлтийг бол танай байгууллагаас гаргадаг. А тэгэхдээ энэ гүйцэтгэлийн аудит хийхээсээ өмнө магадгүй төлөвлөж байх үед нь бас аудитын байгууллагаас анхаардаг бол ер нь яадаг? Тэгвэл яг ингээ гүйцэтгэл дээр нь ч гэсэн одоо та хэдийн үгийг авахд хүртэл амар болох юм болов уу? Энэ дээр ямар шийдлүүд байх боломжтой бол энэ дээр бас хамтарч ажиллахад бэлэн байгаа. Тэгээд Магнайсүрэн даргаыг дэмжиж байна. Танд ажлын амжилт хүсье.